Мэдээлэл харилцаа холбоо технологийн гэгдэж байгаа энэхүү 90 хүний хэрэгцээг дагаад нийгэм, эдийн засаг, техник технологи, хөгжлийн өндөр түвшинд хүрээд байгаа билээ. Гэвч аливаа зүйл ямагт хоёр талтай байдгийн адилаар технологийн өндөр хөгжлийн ард ажил үйлдэл, ядуурл, гуйламжлал, үлсгэлэн, авилга, агаар, ус, хөрсний бохирдол, экологийн тэнцвэрт бус байдал зэрэг сөрөг үзэгдлүүд дэлхийн олон оронд яаралтай шийдвэрлэл зохих асуудлуудын нэг болгоод байна. Үүнийг шийдвэрлэхийн тулд эрдэмтэд байгаль орчин, эдийн засаг, нийгмийн асуудлыг хослуулан хэрхэн зөв зохистой хөгжүүлэх асуудлыг дэлхийн нийтийн хэмжээнд гарган тавьснаар тогтвортой хөгжил гэсэн ойлголт түгэнд илэрсэн юм. Энгийнээр хэлэхэд дэлхийн улс орнууд 21-р зуунд хэрхэн хөгжих нь асуудлын гол цөм гэж болно. Дэлхийн улс орнууд хөгжлийнхөө явцад эдийн засгийн гол болгож, нийгэм болон байгаль орчноо орхигдуулж ирсэн. Үүнээс болж байгаль экологи доройтон хохирч, эдийн засгийн хөгжлийн явцад олж авсан үр ашгаасаа илүү эрсдэл амсах зүй тогтол ажиглагдаж байгаа. Тиймээс хүн төрлөختөн тогтвортой хөгжилд анхаарал хандуулж байгаа юм. Тогтвортой хөгжил бол 3 үндсэн тулгын 3 чулуу байдаг бид одоо мэдж байгаа. Эдийн засаг, нийгэм, байгаль орчин. Тэгэхээр яг энэ 3 гол чулууны нэг нь одоо байгаль орчны асуудал. Байгаль орчны доройтол, хомсдлын асуудал. Хүн төрөлхтөн ер нь энийг ярихгүйгээр ерөөсөө хол явахаа байсан. Бид өөрсдөө хэлмэгдэг болсон. Одоо олон судалгаа харуулсан шүү дээ. Дэлхийд дээр болж байгаа янз бүрийн гамшигын үзэгдлийн давтамж тэр утга Монголд бүр нэмэгдээд байгаа шүү дээ. Давтамж нэмэгдээд байгаа. Газар хөдлөлтийн давтамж нэмэгдээд байгаа. Үер ус одоо энэ онц аюултай үзэгдүүдийн тоо давтамж улам нэмэгдээд байгаа. Тэгэхээр бид бүхэн одоо энийхээ эсрэг дэлхийн нийтээр гарцаагүй тэмцэхэд хүрсэн юм. Манай орны хувьд бол ногоон эдийн засаг, ногоон хөгжлийн талаарх аль биесны статистикт нэлээд олон үзүүлэлтүүд бий. Тухайлбал одоо юу гэдгийг дотоодын нийтэйгдэхүүнд хөдөө аж ахуй, бусад салбарын эздэх хувь гэдэг юм уу те. Тэгээд жишээлбэл зөвхөн усны талаар гэхэд үзүүлэлтүүд бий, газрын талаар бий, ойн талаар бий. Тэгэхээр өнөөдрийн энэ үндэсний тооцооны энэ данснууд, энэ системийн хүрээнд дотоодын нийтэйгдэхүүн, үндэсний торлого гэдэг ингээд бидний гол хэрэгэлдэг үзүүлэлтүүд байна. Тэгээ энэ бол жинхэнэ энэ ногоон эдийн засгийг бол сайн илэрхийлж чадахгүй байна гэж үзээд 2003 онд нэгдсэн үндэсний байгууллагаас тэр арга зүй гаргасан. Өөрөөр хэлбэл байгаль орчин, эдийн засаг хоёрыг хослуулсан тийм бүтгэл тооцооны арга зүй гаргаж ирсэн байхгүй. Тэгээ тэр арга зүйний гол одоо санаа нь бол яг л зүгээр эрдийн нөрөө хэрэглүүл одоо Монгол улс 170 сая тонн одоо батлагдсан нөөцтэй гэдэг шүү дээ тий. Нөөцний энэ нөөц маань жишээлбэл одоо өнгөрсөн 10 жилд хэдийн хэмжээгээр хорогдсон гэдэг ингээд жишээл тэр хэмжээг тэр нийт одоо макро үзүүлэлтэнд тусгах асуудал энэ төр байхгүй байгаа. За газар ус хэрглэж яана бид нар ус багасж байна. Газрын гүний ус доошилж байна. Асуудал үүсэж байна тийм үү? Байгаль одоо бид нар бусад одоо байгалийн баялагууд маань үйлдвэрлэл хэрэглээнд одоо зориулагдаад багасж байна. За энэ хэмжээг одоо үнэнч дүгнэх хэрэгтэй. Тэгэхээр үйлдвэрлэл хэрэглээ хоёр чинь ерөөсөө эдийн засгийн хоёр юм туй шүү дээ тийм. Ер нь эдийн засаг тийм хоёр юм дээр тогтцдог. Нэг талд нь үйлдвэрлэл явж байдаг, нөгөөд нь хэрэглээ явж байдаг. За энэ бүх процессын дунд нь одоо ингээ хуримтлал үүсээд санхүүгийн юу оролцоод ингээд энэ бол хүн төрөлхтний тасралтгүй үйл явц. Ямар ч нийгэмд энэ хоёрын төлөөл явж идэг. Ялангуяа манайх шиг уул уурхай хөгжсөн орны хувьд энэ бол онцгой чухал. Энэ уул уурхай чинь яг хомсдол үүсэж байна. Нөгөө талаараа байгаль орчин өөрөө чанарын хувьд ч гэсэн дороотж байна. Мал аж ахуйг хөгжүүлж байгаа манай орны хувьд малын тоо одоо 70 сая хүрлээ. Тохиолдолд бол бэлчээр дороотж байна. Төлжилт явагдаж байна. Энэ болгоныг бид нэр макро үзүүлэлтэндээ бас тусгах шаардлага. За 2016 онд Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтал батлагдсан байна. 2030 он хүртэлх. Тэгэхээр энэ бол маш өргөө ойлголт, маш олон салбарыг хамардаг ойлголтууд. Тэгэхээр бид нар бол
салбар болгон дээр, үзүүлэлт болгон дээр бид нар судалгаа хийж болно. Гэхдээ энийг аль болох базаад дүгнэхэд үндсэндээ бол хэд эдийн засгээс бүрдэл хэсгээс бид нар ярьж болно. Тэр нь бол нэгдүгээрт макро эдийн засгийн тогтвортой байдал гэсэн хэсэг хийж болно. Энэ дээр бол өрийн тогтвортой байдлын судалгаа бол байна. Энэ юу гэхээр энэ улсын бодлого нь макро эдийн засгийг тогтворжуулахад өрийн удирдлага бол маш чухал юм аа. Тэгээд аль 2013 онд бид нар энэ судалгааг хийжсэн. Тэр нь юу гэхээр энэ улс бол явандаа бол энэ чигээрээ явах юм бол өрийн дарамтанд орж болцсохгүй байна. Өөрөөр хэлбэл Монгол улсын төсөв өрийн дарамтанд орж болцсохгүй байна. Тэгвэл өрийн дарамтанд орохооргүй өрийн түвшин юу ямар байд юм бэ гэдэг судалгааны анх асуулт гарч ирж 2013 онд судлагдчихсэн. Тэгээд тухайн үед юу гэхээр 2012 онд Чингис бонд гарсан байсан үед тэгээд Монгол улс бүхэлдээ бол юу гэж бодож исэн гэхээр энэ зэрэг ийм байдлаар улсын өрийг өсгөөд явах юм бол энэ улс цаашдаа энэ төсвийн хүндрэлтэй байдалд орохгүй бол ямар төвшөнд аваачаад бид нар зогсоох ёстой вэ гэсэн ерөнхий асуултын хүрээнд энэ судалгаа эхэлж байсан. Тэр нийтдээ 57 энэ өрийн хямралд, өрийн хүндрэлд орсон орнуудын ажиглалтаас ингээ харахад манайх шиг энэ засаглалтай орн, муу засаглалтай орны хувьд ийм өрийн харьцаа өндөр өсөх тусам эрсдэл нь өндөр байдаг. Тийм ч учраас 40% харьцаа гэсэн анхны томьёол бол нэлээд тийм тогтвортой байх утсаар бол томьёологдсон байна гэж энэ судалгаанаас илэрхийлсэн. Одоо энэ хамгийн сүүлчийн тооцоогоор энэ бол доллар төгрөгөд 2 өөр юм зав. Бид нар бол сая ярьж 5.5 тэрбум долларыг ингээд валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд нөхцөлийг нь өөрчилж байна. Энэ бол үндсэндээ бол Монгол улсын гадаадд байгаа өр гэсэн үг байхгүй юу? Хугацаанд тулцсан байгаа өр. Тэгвэл бол энэ бол 5.5 тэрбум долларын өрийг бол бид нар шийдвэрлэх ёстой. Нийт улс даяараа ярих юм бол 21 тэрбум долларын өр яригдж байгаа шүү дээ. Энэ 21 бол бүр айхтар санаа зовох тоо биш. Яг тэгэхээр хувь хвшил орчихсон тэр тоо ч 20 хэд. Улсынх бол нийтдээ бол 7-8 орчим тэрбум доллар байгаа шүү дээ. Дотоод төгрөгөө нийлүүлээд оруулах юм бол. Тэгэхээр яагаад улс орнын эрсдэл өртөмтгий болчихдгоо гэхээр, өрийн эрсдэл өртөмтгий болчихдгоо гэхээр өр нэмэгдэхээр нөгөө зээлийн төлбөр өсдөг байхгүй юу? Яг хүүгийн төлбөр, зээлийн өрийн үйлчилгээ гэж ярьдаг те. Өрийн үйлчилгээ өндөр тэрний үд гэхээр урсгал төсөвт өндөр дарамт болдог байхгүй юу? Тэгэхээр энэ өрийн харьцаагаа тогтвортой түвшинд барьж чадахгүй өсгөөд авах юм бол өрийн үйлчилгээ дагаад өсөд байдаг. Тэгэхээр урсгал төсөв дээр айгүй их дарамт болоод байдаг. Тэгээд төсвийн алдагдал болоод байдаг. Төсвийн алдагдал нь дахиад өрийг нэмэгдүүлэх хэрэгтэй болдог. Яг тэгэхээр өрөөрөө нэг алдагдлаа санхүүжүүлнэ шүү дээ. Өөрөөр хэлбэл эн чинь ингээд цаашаа ингээд дэлбэрч байгаа ийм динамик руу орж байгаа шүү дээ. Тэгэхээр тогтвортой харьцаа гэдэг нь хизээ ингээд дэлбэрчихгүй бид нэр ингээд аваад яваад байх боломжтой вэ гэдэг асуудал яригдж байгаа байхгүй юу? За тэгэхээр тогтвортой хөгжлийн энэ зорилтод хүрэхийн тулд бид нэр ийм бодиттой тоо мэдээлэл толгуурласан, тооцоо судалгаанд суурилсан шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгэхээр бидний энэ зорилгоор ашиглах хамгийн том одоо хэрэгслүүдийн нэг нь болохоор энэ нэгдсэн төрөлхтний индикатор байгаа тийм. Тэгэхээр ямар нэгэн өвөгдөл байхгүйгээр, тооцоо байхгүйгээр бид нар болохоор энэ тогтвортой хөгжлийн талаар ярих нь болохоор утга учир үзүүл юм л да. Эдийн засагчид эдийн засгийн үйл ажиллагааны богино улан дунд хугацааны чиг хандлагыг судлахдаа олон төрлийн хэрэгсэл ашигладаг. Тэдгээр хэрэгслийн нэг нь нэгдсэн төрүүлэгч индикатор юм. Нэгдсэн төрүүлэгч индикатор нь өсөлт бууралт нь бизнесийн мөчлөгтэй төстэй нийгмийн эдийн засгийн үзүүлэлтүүдээс бүрдэх бөгөөд энд тавигддаг гол шаардлага нь эргэлтийн цэгүүд нь бизнесийн мөчлөгийнхөөс 6-аас 9 сарын өмнө урьдчилан болдог байх ёстой. Өндөр хөгжилтэй улсуудын хувьд нэгдсэн төрүүлэгч индикаторт түгээмэл ордог үзүүлэлтэд аж ахуйн нэгжүүдийн бизнесийн захиалга, агуулгын бараа материалын өөрчлөлт, хувьцааны зах зээлийн өөрчлөлт гэх мэт санхүүгийн зах зээлийн үзүүлэлтүүд, бизнесийн итгэлийн төвөр судалгаа, жижиг нээлттэй эдийн засгийн хувьд мөн гол салбаруудынх нь чиг хандлага болон тэргүүлэх худалдааны түншүүдийн талаарх өгөгдөл багтдаг. Нэгдсэн төрүүлэгч индикаторыг сар бүр тооцож, ихэвчлэн график байдлаар олон нийтэд тайлганадаг.
Энд эхлээд эдийн засгийн үйл ажиллагаанд гарч байгаа хэлбэлцлийг хэмждэг бизнесийн мөчилгийн мэдээлэл ордог. Бизнесийн мөчилгийн оргил болон ёроолын хоорондох үе нь эдийн засаг потенциал түвшингээс доогуур байгааг илэрхийлэх бол харин ёроол болон оргилийн цэгүүдийн хоорондох хэсэг нь ердийн үеэсээ өндөр өсөлтийг илэрхийлдэг. Бизнесийн мөчлөг болон нэгдсэн төрүүлэгч индикатор хоёул өсөж байгаа бол эдийн засгийн өсөлт урт хугацааны чиг хандлагаас өндөр байна гэсэн үг. Нэгдсэн төрүүлэгч индикатор оргилдон хүрчихвэл энэ нь эдийн засгийн өсөлт удахгүй саарч урт хугацааны потенциал чиг хандлагаас доош унахыг анхааруулж байна гэсэн үг. Гэхдээ нэгдсэн төрүүлэгч индикаторын дохио инхүү орж ирэхэд бизнесийн мөчлөг тэлэлтийн үедээ байсаар байна. Зөвхөн 6-аас 9 сарын дараа л эдийн засгийн нөхцөл байдал нэгдсэн төрүүлэгч индикаторын анхааруулсанчлан унаж эхэлдэг бөгөөд эдийн засгийн өсөлт урт хугацааны потенциалдан хүрэхээ болдог. Нэгдсэн төрүүлэгч индикаторын үзүүлэлт унаж байвал энэ нь эдийн засгийн өсөлт цаашдаа улам бүр саарахыг, цаашид хямралдаж хүрч болохыг илтгэдэг. Нөгөө талаас нэгдсэн төрүүлэгч индикатор өсөж эхэлвэл энэ нь эдийн засгийн нөхцөл байдал хэдэн сарын дараа сайжирч эхлэхийн дохио болно. Энэ ус чинь бол гол түүхийдүүдийн үнээс хараат ус. Өөрөөр хэлбэл аралт зэс нүүрсний үнэ өөрчлөгдөхөд нийт эдийн засгийн өөрөөс авалгаанд ордог. Тэгэхээр бол ийм тохиолдолд төрүүлэгч индикаторуудыг бид нэр бодож тооцож байх нь энэ нь бас хаашаа явах гээд байна, эдийн засаг нь хаашаа явах гээд байна гэдэг дээр бодлого боловсруулагч дохио өгөх, бизнес эрхлэгч дохио өгөх бол чухал ач холбогдолтой. За энэ өндөр хөгжилтэй улсуудад хийгддэг, за олон нийтэд маш их ашиглагддаг нэгдсэн төрүүлэгч индикаторыг бол Монголд хөгжүүлж, үүсгэж хөгжүүлэх ажлууд хийгдэж байна. Тэгэхээр энэ асуудал маань болохоор нэг өгдөлд суурилсан, статистикийн мэдээлэл суурилсан ийм хэрэгсэл байгаа. За тэгэхээр бид энийг Монгол улсын нутагт Монгол улс нутагшуулахын тулд энэ өгдлүүдийнхаа чанарыг сайжруулах. За тэгэхээр одоогоор бол 52 ширхэг сарын өгдөл дээр тулгуурлаад бид нэр Монгол улсын эдийн засгийн хэдийн төлөв ойрын 6-9 сард ямар хөө байхны үеийг нь болохоор таамаглах зорилтоор энийг бол гаргаж байгаа. Монгол улсын эдийн засгийн гол онцлог нь болохоор улирлын мөчлөг гэж хэллээ. Тэгэхээр улирлаас улирлд бид нэр хэлбэлцэж байгаа эдийн дотоодын нийт техникийн өсөлтийг харах юм бол бараг 90 гаруй хувийг нь болохоор улирлын мөчлөг гэдэг зүйл давмгайлаад зөвлөсөн 10% нь болохоор бизнесийн мөчлөг гэдэг зүйл болохоор жолооддаг. Тэгэхээр бид нэр болохоор улирлын мөчлөг гэдэг бол маш том асуудал болчиход байгаа. Тэгэхээр бид энэ бусад улсууд байхгүй зүйлийг за Монгол улсын нэгдсэн төрүүлэгч индикаторт оруулах ажил бол хийгдэж байгаа гэсэн. Нэгдсэн төрүүлэгч индикатор гэдэг нь болохоор эдийн засгийн нөхцөл байдлыг 6-9 сарын өмнө болохоор таамаглах зорилттой. 2016 оны 3 дугаар улирлын байдлаар бол хийгдсэн юм байна. Тэгэхээр бид нэр болохоор үндсэндээ 4 улирал дамнсан эдийн засгийн уналттай байна. Тэгэхээр одоогоор бол эдийн засгийн нөхцөл байдал сайжирна 26-9 сард гэсэн юу болохоор одоогийн бидний хувилбараас бол гарч ирээгүй байна. Тогтвортой хөгжих арга зам нь Аз намхан далайн улс орнуудын хувьд онцлогтой. Энэ нь улс үндэстнийхээ ах уй соёл уламжлан хадгалан хөгжих боломж хэмээн судлаачид дүгнэдэг. Энэ онцлогоон дагвал манай орны хувьд нүүдлийн соёл иргэншлийн орчин үеийн шинэ мэдлэг технологиор улам баяжуулан хөгжлийн шин шатанд гаргах нь чухал. Тэгэхээр бидний ойлгож ирсэн хөгжлийн тухай ойлголт нь дан ганц эдийн засаг, капитал зэргээс өөр олон хүчин зүйлийн нийлэмэл цогц болж томьёологдсон байдаг. Тэгвэл монголчууд бид тогтвортой хөгжлийн үндэс суурь болсон байгаль орчин, эдийн засаг, нийгмийн асуудлыг хэрхэн зөв зохистой хослуулан улс орноо хөгжүүлэх вэ? Сүүлийн 10 жилийн хугацаанд Монгол улсын өрсөлдөх чадварыг хэрхэн сайжруулах вэ гэдэг талаар судалгаа хийж үзэхэд бид нар 1980-ад оноос хойш тайлбар хийж эхлээд байгаа кластерын загварыг хэрэглэж болохоор байгаа юм. Тэгэхээр кластерын загварыг хэрэглэхэд энэ хамгийн гол нь холбоотой салбаруудыг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалд Монгол улс хөдөө аж ахуй, аж үйлдвэр, аялал жуулчлал, дэд бүтэц, уул уурхайн салбарыг тэргүүлэх чиглэлээр хөгжүүлнэ гэд 2030 он хүртэл хөгжлийн төлөвлөлт
гаргасан. Тэгээ Монгол улс өнөөдөр нутаг дэвсгэрийн засаг захиргааны хуваарлтын хувьд гол төлөв дандаа улс төр эсвэл засаг захиргааны бүтцтэй харин эдийн засгийн нөөцөө ашиглах талын бүтц бол манад их өгүүлэгдэж байгаа, харагдаж байгаа юм. Тэгэхээр энэ бүс нутгийн стратеги гэдэг нь яхаарахгүй бүс нутгийн нөөцтэй холбоотой. Тэгэхээр одоо Монгол улс байгалийн бүслүүрээр авч үзэхэд 6, гэтэл аймгийн зохион байгуулалтаар авч үзвэл 21 болчдөг. Тэгэхээр энэ 6 бүслүүрт ямар нөөц байна вэ гэдгийг ингээ ашиглаад аваад үзэхлээр зөвхөн жимсхний хувьд гэхэд 4 мужлал байна. 4 мужлаас өнөөдөр яг олон улсаас гэдэг юм экспортоос орлого татгах чиглэлийг авч үзвэл өнөөдөр 2 муж нь илүү байх жишээтэй харагдаж байна. Тэгэхээр ингээ бүс нутгийн стратеги төлөвлөлтийг бид нэр эдийн засгийн нөөцтэй холбоотойгоор авч үзэх асуудал Монгол улсад юуны төрөнд тулгарч байгаа юм а. Хэрвээ бид нэр үндэснийхээ хэмжээнд өрсөлдөх чадварыг үнэхээр сайжруулъя гэж байгаа бол энэ бүс нутгийн стратегид тулгуурласан хөгжлийн санхүүжилт хэрэгтэй. Хөгжлийн санхүүжилтийн төлөвлөлт хэрэгтэй. Энэ хөдөө аж ахуй салбар дундаа Монгол улс өнөөдөр масс үйлдвэрлэлээр дэлхийд өөрийн нэр хүндийг гаргаж чадахгүй юм болохоор Монгол улс илүү нишэ маркет, илүү тодорхой зах зээл рүү, зорилттой зах зээл рүү бага хэмжээний өндөр үнэтэй бүтээгдэхүүний ялгуурлал явуулж ээж илүү өөртөө татах экспортын орлогыг нэмэгдүүлэх боломжтой. Тэгэхээр жишээлбэл Монгол улс тэгээд Шанхай хамтын ажиллагааны худалдааны бүсэд хэрвээ нэгдэж орно гэж байгаа бол энэ чиглэл рүү гарах экспортын бүтээгдэхүүн өөр төлөвлөлтөй, өөр санхүүжилттэй, өөр бодлоготой явах. Өнөөдөр экспортод гаргаж байгаа ерөнхий дүр зургийг харах юм бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн зөвхөн компаниудын хэмжээний л экспорт, энэ үндэсний хэмжээнд, бүс нутгийн хэмжээнд нэгдсэн бодлоготойгоор гарч байгаа экспорт гэж харагдахгүй хуучин загвараараа явж байгаа гэсэн хөгжлийн бодлогын хуучин загвараараа явж. Тэгэхээр шин загвар нь бид нэр юг харах гэж байна гэхэлэр тухайн салбарыг экспортод орох гэж байгаа бол засгийн газар нь бодлогоороо дэмждэг, эрдэм шинжилгээний байгууллага нь судалгаагаараа дэмждэг, сургалтын байгууллага нь ажил хүчээрээ дэмждэг, санхүүгийн байгууллага нь санхүүжилтээр дэмждэг. Тэгжээж тэр хувийн хөвшил ажиллах бизнесийн орчин сайжирна, хувийн хвшлийн бизнесийн орчин сайжруул, үндэсний эдийн засгийн орчин сайжирна. Тэгээ үндэсний эдийн засгийн орчин сайжраад ирэхлээр бид нэр дотоодынхаа эрэлтийг хангах, экспортод гаргах гэдэг асуудлыг нэгэн зэрэг хэрэгжүүлэх боломжтой болно. Тэгээ нэг том манлайлагч компани далбаан доор бусд нь гарахгүй бол бүгд зэрэг гарна гэдэг ойлголт өнөөдөр байхгүй. Тэр ийм гадагшаа харах чигээ тодорхойлог болохоор бид нар өнөөдөр энэ 4 жилийн мөчлөгийг л харах болчихж байгаа. 2030 он хүртэлх дэлхийн улс орнуудын хөгжлийн бодлого хөтөлбөрийн цөм нь болж буй Тогтвортой хөгжлийн хөтөлбөр 2030 болон Монгол улсын Тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 баримт бичгүүдэд заагдсан хөгжлийн олон зорилт нь хүн ам зүйн асуудлыг харгалзан үзэхгүйгээр хэрэгжихэд бэрхшээлтэй юм. 1980-ад оны сүүл 1990-ад оноос Монгол улсад хүн амын төрөлт нас баралтаасаа илүү эрчимтэйгээр буурах болсноор хүн амын насны бүтэц залуу буюу бага насны хүүхдүүдийн хувийн чин өндөр байх хандлагаас эдэр буюу хөдөлмөрийн насныхан өндөр болох хандлагад шилжин ирээд байгаа. Дэлхийн аль ч улс орны хувьд тохиолдох боломжтой дээр үзэгдэл буюу тодорхой хугацаанд хөдөлмөрийн насны хүн амын хувийн чин хамгийн өндөр түвшинд. Харин тэгээс 15 хүртэлх насны хүүхдүүд болон ахмадуудын хувийн чин хамгийн бага түвшинд байх үеийг хүн ам зүйн цонх үе гэж нэрлэдэг. Бусад улс орнуудын практикаас харах юм бол зүүн Азийн улс орнуудыг жишээлбэл яг энэ хүн ам зүйн цонх үе хамгийн сайн ашиглаж чадсан гэж тооцдог. Тухайлх юм бол бид нэр одоо зүүн Азийн бар гэж нэрлэгддэг орнууд байна. Тэгээ Сингапур, Япон, Өмнөд Солонгос, Хонконг, Таиланд, Тайван гэх мэт. Тэр эдгээр орнууд маань одоо эдийн засгийн өсрөнгөө хөгжил явагдсан үеийг бодох юм бол 1990-ад оны үе байдаг. Тэгэхээр яг энэ үед маань эдгээр улс орнд маань хүн ам зүйн цонх үеийн тохиолдож байсан. Тэгээ ер нь бол энэ зүүн Азийн бар гэж нэрлэгддэг энэ улс орнуудын эдийн засгийн өсрөнгөө хөгжлийнх нь 3
Үүний нэг нь бол цэвэр одоо хүн амын цонхтой холбоотой гэж судлаачдад бол ингэдэг. 1980-ад оны дунд үеэс хойш Монголын хүн амын хамгийн одоо эрчимтэй өсөлт удаашрж эхэлсэн тэр үеэс эхлээд ер нь бол одоо нийт хүн амд эзлэх хөдөлмөрийн насны хүмүүсийн хувь нэмэгдэж эхэлсэн. Өөрөлдвөл 1990-ад оны ихэнх үеэс гэсэн. Тэндээс бид нар хүн амын цонх үе бол эхэлсэн гэж болно. Одоо бол бид нар 2016 17 он хүртэл тэр хүн амын цонх үе эхлснээс хойш даруй одоо бид нар 10 гаруй жилийг артаа утсан байна. Тэр одоо бол жишээлбэл хүн амын цонх үедээ явж байгаа гэж тооцогдох манай орны хувьд жишээлбэл нийт хүн амын одоо 64-өөс 67 орчим хувь нь залуучууд хөдөлмөрийн насны эд хөдөлмөрийн насны хүмүүс 6% нь тэтгэврийн насны хүмүүс за 30% нь бол хүүхдүүд байна. За гэхдээ энэ хөдөлмөрийн насны хүн болгон маань бол одоо практик дээр жишээлбэл ажил хийж чадахгүй байна. Хөдөлмөрийн зах зээлд одоо өчнөө одоо мөнгө санхүүгээ заргаад боловсрол эзэмшиж байгаа хэрнээ хөдөлмөрийн зах зээлээр гараад хангалттай амын цалин авч чадахгүй байгаа ч юм уу эсвэл ажлын байр олдохгүй ажил олсон ч гэсэн олсон ажил нь тогтвортой биш амжиргаанд нь хүрэлцдэггүй ч юм уу ийм олон асуудал. Тэгэхээр бид нар нөгөө хүн ам зуухан талаас одоо бүрдчихэд байгаа эдийн засгийн өсөлтөнд таатай нөхцөлөө бол сайн ашиглаж чадахгүй байгааг бол харуулж байгаа нэг юм жишээ. Хэрвээ бид нар цонхныхоо үе одоо сайн ашиглаж чадахгүй цонхны үр ашигыг хүртэж чадахгүй байна гэвэл бид нар дараа нь ямар эрсдэлтэй вэ гэдэг. Олон тоогоор нэмэгдэж байгаа тэтгэврийн насны хүмүүсийн тэтгэврт тэмцээг яаж тавих вэ? Төсөв маань тэрэнд хүрэлцэх үгүй юу гэдэг юм асуудал гарч ирдэг. За өшөө дээрэс нь настай хүмүүс гэдэг маань залуу хүмүүсийг бодох юм бол одоо эрүүл мэндийн үйлчилгээ авлахад илүү өндөр өртөгтэйгээр ингээд үйлчилгээ авах. Тэгэхээр бид нар хүн амын дунд насжилтын үзэгдэл бий болоход бол эдийн засгийн зардал маань одоо илүү их гарах хандлагатай. Тэгэхээр тэрэнд бид нар бэлдэх үүднээс хоёр тэгвэл одоо улс орноо илүү одоо өндөр хөгжилд хүрэхийн тулд хүн амын цонх үеэ бол сайн ашиглаж чадах маань их нэг чухал асуудал байдаг. Цаашид ер нь хүн амын цонх үе маань манай улсад байх уугүй гэдэг юм асуудал. Тэгэхээр бид нар одоогор бол 2040 он хүртэл одоо үндэсний статистикийн орноос хийсэн Монголын хүн амын хэтийн тооцоон дээр үндэслээд харахаар бол ер нь ямар ч 2040 он хүртэл бол манай улсын одоо хөдөлмөрийн насны хүн амын нийт хүн амын 3.2 орчмыг эзлэхээр юм дүнтэй байгаад байна. Тэгэхээр дор хаяж бид нэр 2040 он хүртэл бол ямар ч гэсэн хүн амын цонх үе маань бол байна гэж байна. Гэхдээ энэ хүн хэдийгээр хүн амын цонх үедээ байгаа боловч урд нь бид нэр хүн амын өсөлт өндөр байх үед хөдөлмөрийн насны 100 хүн маань өөрөөсөө гадна одоо хүүхдүүдийг илүү их авч явах, хүүхдүүдийн ачааллыг илүү хүүрдэг байсан бол 2020 оноос хойш бол бид нар хөдөлмөрийн насны хүмүүс маань хүүхдийг биш настай хүмүүсийг тэтгэврийн насны хүмүүсийг илүү авч явах юм одоо шаардлага бол гарч ирж байгаа. Ийм бүтэц хандлага бол Монгол улсын хувьд харагдаж байгаамаа. Гол нь эхлээд бол хөдөлмөр эрхлэлтийн асуудал хамгийн чухал аахгүй. Гэтэл өнөөдөр бид нар халамж руу илүү чиглэлчээд ингээ яваад идэг. Тэгээд хөдөлмөр эрхлэлтийн асуудал руу илүү чиглэх ёстой. Хотоодын нийт бүтээгдэхүүний Монгол улс бол бараг 7-8% нийгмийн хамгаалалт зарцуулж байгаа. Нийгмийн хамгаалалт гэдэг маань өөрөө нийгмийн даатгал, нийгмийн халамж, хөдөлмөр эрхлэлт гэсэн 3 хэсгээс бүрдэж байгаа. Тэгээ ингээ харахаар зүгээр Азийн улс орнуудтай харьцуулах юм бол энэ 7-8% бол нэлээд өндөр хувь. Тэгэхээр ингээд нэлээх мөнгө зарцуулсан байна. Тэгээд энэний үр ашигын хэмжээ хэр байгаа юм, хэр хамрагдaltaйгаа. Одоо бид нар өөрсдөө бол Монгол улс нийгмийн хамгаалал, нийгмийн халамж автгаарлаа гэж яриад байдаг. Тэгээд автгаарцсан юм уу, яасан гэдгийг үнэлэх юм шалгуур үзүүлэлт бол хэрэгтэй байгаа. Энэ үүднээс бол энэ нийгмийн хамгааллын индекс гэдгийг боловсруулад бол үндэсний зөвлөхөр ажиллаад Монгол улсын хувьд бол 3 дахь удаага энэ нийгмийн хамгааллын үзүүлэлтийг бол тооцоо явж байгаа. Манай Монголын хувьд бол нийгмийн хамгааллын хамрагдалт бол бас нэлээд өндөр хувьтай гарч байгаа. Тэгэхээр бид нар бол маш их мөнгө зарцуулж гин, маш их одоо хамрагдaltaй байна гэдэг үр дүн гарч ирж штэ. Гэтэл дараагийн асуудал нь нэг хүн огдож байгаа мөнгөнд үнгийн. Одоо яг авч байгаа хүмүүсийг аваад үзэхээр тийм ээ. Өр өгөөж ин гэж нэрлэдэг юм л та. Тэгэхээр өр өгөөж нь бол маш бага байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар Монгол улсын бараг маш их хүнийг хамруулад нэг хүнд айгу жижигхэн мөнгө өгöd байна штэ тийм ээ. Тэгэхээр мэдээж манай зардал бол айгу их гарна гэсэн. Тэгэхээр энэ судалгааны үр дүнгээс болохоор үр ашигын хэмжээ бол бага байна, хамрагдалт их байна гэж ярьж байна. Дээрээс нь болохоор ядуу бүс бүлгийн нөгөө анхны тодорхойлтын дагуу хийснээр аваад үзэхээр бид нар ядуу эмзэг бүлгийн хүнээ хамруулж чадчих гинөө үгүй юу гэхлээр бас хамруулж чадахгүй байгаа болчихж байгаа. Нийт одоо нийгмийн хамгаалалт зарцуулж байгаа мөнгөнд дүн хаваад үзэхлээр ядуу бүс хүнд зарцуулж байгаа мөнгөнд дүн илүү өндөр болоод байгаа байхгүй. Тэр орлогыг орлуулан тооцоо гаргачлал гэдэг байгаа тийм ээ. Одоо энийгээр л хүмүүс амжиргааны түвшин тодорхойлж штэ. Энийг боловсруулах ажлын хэсэгт би бол ажилласан. Үндэсний статистикийн орооны бас аргачлалын зөвлөлт байдгийнхаа хувьд бол энэний аргачлалыг айгүй сайн мэдж байгаа. Хүмүүсийн хувьд бол бас энэ ойлголт
дутмаг байгаа. Ер нь бол энэ аргачлалыг яагаад хэрэглээд байгаа вэ гэдгээс эхлүүлээ тийм ээ. Олон улсад хэрэгжилж байгаа аргачлал энэ бол мэдээж алдаа гарч байгаа, орхидуулалтын алдаа байгаа тийм ээ. Хамрагдах ёстой хүнээ хамруулж чадаагүй, эсвэл хамрах эсгүй хүнээ бас хамруулсан. Энэ бол нөгөө орхидуулалтын бөгөөд одоо хамруулалтын алдаанууд бол байдаг. Тэрийгээ бол ус засаад явах хэрэгтэй маш хурдан хугацаанд. Тэгвэл энэ аргачлал бол өнөөдөр бидний хувьд бол яг зорилтууд бүрлэг чиглүүлсэн анхны оролдлого хийж исэн анхны хүнсний толгой хөтөлбөрийг тийм ээ. Одоо энэ аргачлалаар 2010 оноос эхлээд хэрэгжүүлж яваад 2012 оноос эхлээд бид хүнсний толгой өгöd эхэлж байна шүү дээ. Одоо нийт хүн амыг 100% гэж чагсааж аваад улны 5% нь бид хүнсний толгой өгч байгаа. Тэгээд тэр үед бол маш их өргөдөл санал гомдол ирж исэн. За ямар өргөдөл гомдол хаанаас ирвэ гэхээр 6 дахь бүлгийн хүн амаас ирж байгаа байхгүй юу? Нийт массаас бол бас биш тийм ээ. Мэдээж 5 6 дахь өрхийн айлууд бол амжиргаа нь ерөн төстэй байгаад байдаг. Тэгээ хорон дээр очиод манайх энэ айлтай ер нь бараг адилхан байхад манайхыг өнгөттэй телевизтэй хар телевизтэй учраас ингээ оруулаагүй гэдэг асуудал үүсэж байна шүү дээ тийм ээ. Гэтэл тэр чинь ганцхан өнгөт телевиз өнгөт хар телевиз гэдгээс биш байхгүй. Тэр чинь нэлээд олон 50 асуултын хүрээнд одоо яг статистикийн аргачлалын хувьд бол олон хүчин зүйлээр регрессийн тооцоололоор хийж байгаа. Тэгээд мэдээж цаанаа нэг улсын нэг юм хөрөнгө нөөц гэж юм байна шүү дээ. Тэр хөнгө нь яг улсынхаа 5% өгөхөд хүрч байна. Тийм учраас 5%-аараа татчихъя гингүүд 6 7 дахь хүмүүс нь аягүй яаж идэг тийм ээ. За тэгээд одоо 2014 онд 14 15 онд одоо дундлын өрхүүдэд тийм ээ 4-6 дугаар түвшний өрхүүдэд одоо моргежийн зээл олгоё банкнаас. Тэгэнгүүт ямар асуудал үүсэж байгаа гэхээр доор байсан өрхүүд дээшээ орох гэдэг дахиад гомдол санал үг яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар одоо энэ аргачлалаа зөв ойлгоод энийг яг юунд хэрэглэх юм бэ? Яг яах ёстой вэ гэдгээ хүмүүс айгүй зөв ойлгохгүй болвол нэг юм аавна гингүүт л нөгөөтг нь ийш тийшээ яваал нэг аргачлалаа болвол ингээл энэ бол олон улсад хэрэглэгддэг аргачлал. Тэгээд мэдээж алдаа дутагдал бол байгаад тэрийгээ маш хурдан хугацаанд бид нар засаа явах хэрэгтэй тийм л аргачлал байна. Энэ тогтвортой хөгжлийн үзэл баримтлал гэдэг бол маш өргөө ойлголт. Тэгэхээр судалгаа шинжилгээ бол цаашдаа бол хийгдэж явах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар бодлого дэвшүүлж болно. Тэгтээ тэрийг дандаа судалгаа шинжилгээтэй, бодит баримттай, нотлогоотой. Тэгээ бодлого нь хоорондоо ахцалтаатай тийм байх хэрэгтэй. Тогтвортой хөгжлийн зорилтын 17 зорилго 169 зорилтыг хэрэгжүүлэхийн тулд Монгол улс хөгжлийн төлөвлөлт, хөгжлийн төлөвлөлтийн санхүүжилт гэдэг энэ хоёр дээр зөвшөлдөх хэрэгтэй. Тэгээ энэ зөвшөлтсөлд хамгийн түрүүнд хийгдэх ажил юу харагддаг гэхээр яам хоорондын ойлголцлын санамжчиг их чухал болдог. Яамдад өнөөдөр бүгд бие даасан байдалтай, бүгд өөрсдийн гэсэн чиг үүрэгтэй. Гэтэл энэ чиг үүргийг нь хэн нэгтгэж зангидах вэ гэдэг тал дээр үнэхээр хоцрогдолтой явдаг. Бусад хөгжингүй орнуудын нэг хадлын ногоон дотоодын нийтгэгдэхүүнүүдийг явандаа тооцоонд оруулж бодиттой үндэх хэрэгтэй байна. Ялангуяа манайх шиг уул уурхай хөгжсөн орны хувьд энэ бол онцгой чухал. Дээрээс нь энэ бодлогын зөвлөмжүүд нь хоорондоо хацалтаатай байх хэрэгтэй. Тэгээ хэрэгжилтийн явцад нь бас судалгаа шинжилгээ хийж энэ хөрсөн амлсан эсвэл дэвшүүлсэн зорилттой бид нэр хүрж байгаа юу? Хүрж байгаа бол ямар хэмжээгээр, хүрэхгүй байгаа бол хаана доголдож байна гэдэгт бас л бид нэр судалгаа шинжилгээг дэмжиж энэ талаар ярьж ийж иймэрхүү олон нийтийн хилцүүлгийг бий болгож ийж бид нэр энэ зорилтоо биелүүлэх тийм боломжийг бүрдэх хэрэгтэй. Тогтвортой хөгжлийн талаар нийтэд хүлээн зөвшөөрөгдсөн зарчим бол бидний одоогийн хэрэгцээ болоод ирээдүйн хойч үеийн хэрэгцээ, эдийн засгийн ижил төвшөнд зэрэг хангагдаж байх нөхцөлийг бүрдүүлэх зарчим юм. Одоогоор энэ зарчмаас өөр дэлхийд хүлээн зөвшөөрөгдөх хөгжлийн төгс шийдэл тодорхойлогдоогүй байна. Эрдэмтэд байгаль орчин, эдийн засаг, нийгэм гэсэн ойлголтуудыг нэгтгэн авч үзэж эдгээр нь харилцан бие биенээ дэмжин хөгжиж тухайн улс орны тогтвортой оршин тогтнох үндэс болж байдгийг тогтоожээ.